За баярлаа. Энэ хүүхдийн мөнгөтэй холбоотой 15 оны төсвийн тодтол 16 оны төсөвт улсын хурал улсын хурлын эдлийн хэсэг улсын хурлын төсвийн байнгын хороо ямар нэгэн өөрчлөлт оруулаагүй. Засгийн газрын саналаар нь баталсан гэдгийг тэмдэглэж хэлмээр байна. За ер нь бол бид бас ярилцжгаад энэ дашрамд хүүхдийн мөнгө бол халамж биш юм аа. Тийм учраас хүүхдээ ялгахгүй бай. Хүүхдээ бас дэмжиж хүн амаа нэмэгдүүлэх хүн ам зүйн бодлого хэрэгжүүлэх гэдэг дээр бол улсын хурлын гишүүд санал нэгтэй болсон гэдэг нэгдүгээр тэмдэглэмээр байна. За энэ тогтоол хүчингүй болсноор бол хуучин өгжөөсөн нэг хүүхдэд сард 20 сая төгрөг өгдөг байсан. Тэрүүгээр өгөөж явах ийм л эргэцүү орчин бүрдэж байгаа. Энэ бол яаж юм хэрэг орлогын төвчнөөс нь хамааруулж олгоё гэсэн ийм улсын хурлын шийдвэр байсан. Энэ хүчингүй болчоор бол одоо бол яг хуучин өгжсэн сар болгон хүүхдэд 20 сая төгрөг олгож явах юм. Гэхдээ 16 оны төсвийн тухай хувьд суусан нийт одоо хүүхдийн мөнгө зориулсан төсвийн дүн нь бол төрөн Эрдэнэ хот гэж Эрдэнэ хот гэж хэлчихвэн лээ. 144 тэрэм төгрөг байгаа. Тэгэхээр энэ 6 сар ч юм уу 7 сар олгоод энэ мөнгө нь дуусна. Тийм учраас улсын хурлын гишүүдийн хэлж байгаагаар төсвийн тухай хуульд заасан төсөвт ямар тохиолдолд тодгол хийх вэ гэдэг үндслийг үзээд энэ асуудлыг шийдэхин тулд бол засгийн газар төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах хуулийн төслөө ер нь бол яванда өргөн барих шаардлагатай гэж ингэж үзэж байгаа маа. Тэгээд одоо энэ дээр ямар нэгэн санал оруулаад бол бидний улсын хурлын гишүүдийн хүсэж байгаа зүйлд нэмэх юм авчрахгүй байгаа. Өөрөөр хэлбэл одоо хүүхдүүрээ ялахгүй болгоё гэдэг дээр бүгд санал нэгтэй байгаа учраас энэ тогтоолын төслийг хүчингү болгочхоор 16 онд бол хүүхдүүр авч ирсэн мөнгө аваач явна. Оны турш 20 мянга ялгуурлахгүй болохын тулд бол засгийн газарт нэг үүрэг үлдэж байгаа. Тэр нь бол төсвийн тодтоглын тухай хуулиа өргөн барих. Ийм л зүйл үлдэж байгаа маа. Тэгээ энэ хуулийн төсөл энэ тогтоолын төслийг анхны хэлцүүлгээр ер нь батлаад явуулсан дээр юм байгаа юм да гэж ингэж бодож байна. Манай байнгын хорооноос ийм сандлыг гарах боломжтой баха гэж үзэж байна. Баярлалаа. За баярлалаа. За сандал хэлж дууслаа. Горьбийн санал гарсан. Одоо асуулт байхгүй.